За, сайн та бүхэндээ энэ Сайн байцгаана уу? Сайн уу? Гэл нэг юм хэлчихье. За, бичлэг эхлээс эхлээд ер нь ард аягүй их заалны аягүй чанга чимээ, тэгээд давхар миний мик асаагүй, тэгээд Бамбалыгийн микийг гараараа дуугаж муураад яриа мараа сайн сонсогдохгүй. Ер нь жоох асуудалтай бичлэг эхэлсэн байлаа. Тэгээд уучлаарай манайхаан. За, тэгээд давхар би бас бохь их ажилласан байл. Яад вэ? Солонгост ерөөсө бохь ажилладаггүй байхгүй. Тэгээд Монголд ирээд юм үзээгүй юм шиг баахан бохь ажиллаа. Тэгээд бичлэгийн турш ерөнхийдөө бол жоохон жалар жалар гээд явцсан байлаа. Тэгээд хүлцэл өчөө ойлгоорой манайхаан. Тэгээд бичлэгээ тухлан зүж талан сонирхлоо. Тэгээд удахгүй гоё бичлэгээр уулзъя. За, тэгээд та хоёр Дорнод аймаг Та Монголд ирсэн байгаа. За, тэгээд танилцуулна. За, нэг би давлаа. Бид чи Монголд ирсэн байгаа. Тэгээд бид чи өөрсдөө Дорнод яг тэгээд мэдээж Дорнодтой ирсэн байна. Тэгээд энд ирээд бас нэлээд 10 хоночлоо бараг. За, тэгээд сайхан гэртээ амраад сайхан шинэ он моноо гаргаад тийм ээ. За, тэгээд бид хоёр одоо маргааш хот явах гэж байгаа. Өнөөдөр ихтэй жоохон онцгүй нь бүрхэг өдөр байна. Наргүй жоохон цас мас орсон. Барсагийн сургууль дээр. Тэгээд Барсагийн сургуулийн нөгөө нэг багш нарын цуг тоглож байгаа. За. Багш нарын цуг тоглолцдог. За, ингээд нэг юм хүүхдүүд байна. Манай хүн чинь аймар тоглодог байхгүй юу? Сургуулийн авраг мавраг гурван бас. Гэхдээ хоёр ерөнхийдөө миний жил нөгөө нэг муй сурахдаа тамир хичээл үзэхдээ л жоохон тоглосон бас ер нь бол бүр таг 3 жил тоглоогүй манай хүн. Тэгээ хөөх юм жоохон ингэсэн байгаа. Гэхдээ яг манай хүн бол аймар галдаг л да. Тэгээд гоё тоглолтын хэсэг байх юм бол би бичээд чадвал оруулъя да. За, ингээ манай Бамбалын хүүгийн маань үеэл. За, өөрийгөө танилцуулна уу? За, чингүн гэдэг. Яа нүгүү. За, тэгээд манайд бол бас аймар аймар тоглодог. Гэхдээ манай Бамбал бол бүр сайн тоглодог байгаа. Би одоо Бамбал ахыг аж үзүүлье, та нар азгаа. За. За, тэгээ манай дүү маань найз охинтой байгаа шүү манайхаа. Зарагдахгүй шүү. Зарагдсан бараа шүү. Зарагдсан бараа. Манай Бамбалын хүүгийн ёстой аймар сайн найзуудын нэг нь байгаа. За, тийм байна. За, тэгээд юу байна да? Өөрийгөө танилцуулаарай. Өө тайвандаа хөгжилтэй хичээл бэлтгэлийн хүүхдүүдэд тоглох гээд байж та нэг 5-0 дээ. Манай багшийн охин бид хоёрыг аймар үздэг. Тэгээд аав ээжтэй ханд сэтгэгдлээ хэлээрэй минь дөө. Хайртай шүү. Ахтай гэж хэлэх үү? Хайртай шүү гэж. Хайртай шүү. Ахтай хайргүй юм уу? Аав ээжтэй хайртай, ахтай хайргүй гэнэ. Subscribe дараарай гэж. Subscribe дараарай, лайк дараарай. Яа, за. Сагс тоглоод дууссан. Одоо хаана байна вэ гэхлээр 10 жилдээ сурдаг байсан ангидаа ороод ирсэн байна. Вау. Манай эгч бас энэ ширээ сандлууд нь өөр болчихжээ. Чи одоо тэгэл алаан боллоо хүлээ. Ийм араг ясмастай яа эвгүй. За, ингээд 10 жил байхдаа шинэ хөгжил зохицлын сургууль сурдаг байлаа. Энэ хүний чи одоо нэг Одоо багшийн сэтгэл тус доо. Гоё байна шүү дээ, тий. Одоо энэ хүн чи одоо ийм өндөр л хүн байсан. Одоо ч гэсэн өндрөөрөө л байна. За, хэвээрээ. За. За. Үйлдвэртэй одоо энэ чи тэр юуны үйлдвэр байна? Үйлдвэртэй байсан юм а дээр үед Оросын бүтээн байгуулалтын найдвар майдвар байдаг байсан. Одоо тэгээ жоохон дотон богдчиход байгаа маа. Гурилын үйлдвэртэй гурилын анган. Тэгээ хивсний үйлдвэртэй бас ер нь их үйлдвэрлэл. Дорнод бол ерөнхийдөө бусд аймгийг бодох юм бол арай нэг алхам түрүүлж алхдаг юм болов уу даа гэж бас боддог юм аа. За, бүхэл аймагуд гоё штэ. Манай аймаг ч арай үйлдвэрлэл ихтэй гэж боддог юм ер нь. Гэхдээ одоо үйлдвэрлэл нь ажилладаггүй болохоор жоохон харамсалтай. Өө энэ гурилын үйлдвэр мөдөр ажиллана. А, гурилын үйлдвэр нь ажиллана л та. Хотоор бол Зайсан толгой руу явах гэж байна гэж. Тий. Дорнодын Зайсан толгойг харуул тий. Тий. Буган толгойн дээр уул нь бол гоё харагддаг юм аа манай аймаг. Тэгээд өнөөдөр жоохон бүрхэг өдөр байгаа болохоор жоохон тиймхэн харагдаж магадгүй гэж анхааруулъя. Тэгээ гадаа хүйтэн байгаа болохоор тосоо машин тосоо бичээд байна. Ер нь манайх ингээ сайхан тал нутаг байгаа. Ээ, нэрээ крэм сайхан да. Я я я я. Зөв зүгээр зөв ингээд машин дрифт дэргээд явж байдаг. Одоо ингээд юунаас буган толгоос тийш аймаг бүтэндээ бүтэн харагдана. Оройд бол гэрэл мэрэл алт татаад бол үнэхээр үнэхээр янзын харагддаг байгаа шүү. Буган толгой дээр гараад иржээ. Тэр бунхны 80 айлд манай эмээгийнх байдаг байлаа. Тэнд чи одоо тэгэл би чи одоо ийш бунхан руугаа дээшээ гараал өгсөө бол галж гэдэг байлаа шүү дээ. За, гаръя да. Үү, тийшээс аймар гоё харагдаж байна. Янз юм байна уу. За, асах чи асгалаа шүү. Буган толгойгоо ерөнхийдөө нэг харуулъя гэж. Үү. Юм байна. Буган толгой маань. Йоо ёо гоё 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 гоё. За, асгалаа машин бол хөлтлөө. Тэгээ хажууд нь нэг юм орхигдсон үйлдвэр байна. Маш аимшигтай, энэ дотор бол хичнээн мянган сүнс байдгийг бол хэн ч мэдэхгүй. Орхигдсон үйлдвэр. Ер нь бол ийм орхигдсон үйлдвэрүүд бас хэд хэд байна тий. Тоосгоны үйлдвэргээ байна. The next day. Үу, няраа манайхаа зам бүр ийм зэвүү харагдаж байна. Зэвүү штэ. За, бид хоёр. Дорнод Улаанбаатарын зүг явж байна гэж. Бичлэгээ хүлээгээ сууж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. 3 days later. За, сайн байцгаана уу? Бичлэгээ эхлүүллээ. Сайн байцгаана уу, сайн байцгаана уу? Бид хоёр анх удаа Скай Star дээр тоглох гэж байна гэж. За, тийм байна. Ямар юм? Орол гайгүй. Одоо тэгэхээр яг гол хүмүүс нь бичлэгэнд орохгүй гэж байгаа учраас би бичлэгийг үргэлжлүүлэх нэ. Я ингээд хувцсан дээрээ бараг цаг боллоо. Хувцас өмсөх гэж. Мишель цанаа авсан. Барсаа бол борд авсан, тий. За, бид тэгээд 3 цаг ямар ч тасралтгүй сайхан гулгасан байгаа, айгүй гоё яасан. Тэгээд утас унтарснаас болоод гулгаж байгаа нэг ч бэлэг хийж чадаагүй дээ анзах. Алхаа гიშгэ бол нэг эвгүй эвгүй. The next day. За, бид хоёр Улаанбаатар хотод ирсэн байна. Яа байж энэ карманаас юм авах гараад. <laughs> За, тэгээ хотод ирсэн байж гин. Тэгээ хэд хоноцсон, жоохон аялан амжуулж байгаад одоо бид хоёр яг чи бодож байна. Холимог оддын тоглолт үзнэ. Хүү. Би ч одоо бүр үзэхийн хүслэн болоодсэн. Бомболохын чинь билет нь авсан гэдэг улаан ядах үнэн ч юм мэдгээ. Бид хоёр яг авах гэсэн чинь билет нь дууссан юм байхгүй юу? Тэгтэл би олтгол авахгүй үнэндээ. <laughs> За, тэгээ бамаалал итгэж өгөхгүй одоо бид хоёр явж бай. За, тэгээд миний хэлсэн үнэн байна уу, худлаа байна уу? Харцгаа хэдүүлээ. За, сэтгэл юм байна. Аймар гоё, сонирхолтой байна. Надаас олон сэтгэл асуух та. Надад л үнэн гоё юм. Үнэхээр гоё байна. Бичлэгээс бас араас Одоо гоё. оруулах шүү л гэдэг шиг байна. Ингээд бид хоёр үзээ сууж штэ. Үзээ сууж байна. Гоё байна. Одоо гоё Түшигтэй, тэгээд Түшиг ахтай, тэгээд Хоргол ах, Отгонбаяр ах. Одмандрын ганц багтаа би зураг даруулах мөрөөдөлтэй байна. Тэгээ 8 гээд их зураг дарууллаа. Гоё юм аа. За, одоо Intel-ийн зохиосон тэмцээн явагдаж байна. За, тэгээ манай Unitel бол спортыг дэмждэг бол том компани байгаа маа. Unitel-д баярлалаа. Спортыг дэмжиж байгаа. Баярлалаа. Unitel-ийн баярлалаа. Баярлалаа. Санаагүй гэж байна. За, сэлгээ санаагүй гэсэн сэлгээ санчи гэж байна. Time out. Шүүгчийн мэдлийн time out. Шүүгч яа. За, одоо юу үзүүлэх гэж байгаа юм? Олонний тайлан хүмүүст Түшиг ахтай. Би өөрийн гадаа зогсож байна. Хүлээгээд гэж. Тэнд алдрах байна. Энд одоо сая сагсан тоглож байсан хүмүүс бүгд дотор энэ дотор байгаа. Энд бол хүмүүс энэ азаг дараалал. Тэр хүүхдээ дараалал байна.